болдо миний төсөв тэр чиний төсөв их баг гэдэр гээд бас нэг жижигэм тойрлоо гэд. Энийг бас яриад дурдаад өнгөрсөн дээр баха. Би одоо нэг талын сараа сууж байна. Хинтээ Баян онгорынхон 127 тэрбум 124 тэрбум гээд явж байна. За говс өмбөр болгон өмнөгөө гэсэн 14 11 18 метр гээд ингээд энэ дээр бас нэг тайлбар хийж ин төсвийнхээ хөрөнгө оруулалтынхаа хуваарлтын дээр анхаарахгүй болохгүй. Түрүү хэд хэдэн гишүүд хэлдэг шүү дээ. Хүн амынхаа нэгтаршлаар, хүн амынхаа одоо байршлаар энд бас бидний тодорхой хэмжээний үйлдвэр үйлчилгээ хөрөнгө оруулалтууд энд орох ёстой шүү дээ. Энэ дээр тэгш хуваарлтыг заашгүй хийхгүй болохгүй. Түүнээс биш хин одоо илүү их мэдлэлтэй, хин илүү одоо мэдээлэл юмд ойрхон байна. Ажлын хэсэг дотор орсон байна. Тэргээрээ одоо хуваарлтыг ингээд хийгээд байж болохгүй. Энэ дээр анхаарах хэрэгтэй. Заашгүй анхаарах хэрэгтэй. Хоёрдугаар асуудал бид нар одоо ажлын байр нэмэгдүүлэх асуудал. Нөгөө жижиг дунд үйлдвэрлэл, нөөлдрлийг хөгжүүлнэ гэдэг асуудлуудыг бүр үлэг болтлоо ярьлаа. Хүн болгоны амнаас одоо бүр гарч байгаа. За одоо энэ дорч хамт гишүүн, шинэ орж ирсэн гишүүн одоо бүр гайхаж байна гэдэг энэ ажлын байрыг нэмэгдүүлж өгөөч хэл гэдэг. Өөрөө бас одоо сангийн яамд ажиллаж байсан. Мэдээл мэдээлтэй одоо ойр байсан хүн. Одоо бид нар энэ үлэг болсон зүйлээ нэг ажил болгомоор биш шүү дээ. Ажлын байрыг хэн бий болгох юм бэ? Ажлын байрыг хувийн хвшил бий болгоно. Бид ажлын байр бий болгоно гэдэг одоо нэг одоо үйлдвэр байр нь тийм ч үйлдвэр тэдэн үйлдвэр зав амиг болгоно нэг үйлдвэр хоёр үйлдвэр гэдэг ингээд тоо тооцоол одоо яриад идэг. Гэтэл энийг бид нар улсаас өөрсдөө байгуулах гэсэн илүү хувийн хвшилдээ түшгэлсэн, хамтарсан, хувь нийлүүлсэн ийм байдлаар бид нар очих хэрэгтэй биш. Одоо бас ингээд орж ирээд ажлын байрн дээр нэмэгдээд ингээд ярьж байгаа жижиг дунд үйлдвэрлэлийг ялж байгаад нь бол дэмжлэг үзүүлээд хамтраад шаашаа зүтгэх хэрэгтэй байна. Шинэ гишүүд энэ дээр бүр анхаарах хэрэгтэй байна. Бид эцээ эцээ төсвийн хуваарлт гэдэг бол зүгээр нэг төсвийн хэдэн байгууллагын хоорондын мөнгөний асуудал бас биш шүү дээ энэ чинь. Цаана эдийн засгийг хөдөлгсөн, эдийн засгийг одоо орлого бий болсон, баялаг бий болгосон энэ боломж болцоог бид нар нээсэн, энэ лүү хөрөнгө оруулалт оруулсан, дэмжлэг үзүүлсэн ийм зүйл хийхгүй бол 30 жил бид нар зах зээлд орж ирээд нөгөө зэрлэг капитализм зэрлэг зах зээл гэдэг дотроо бол ард иргэдээ ингээд тэр намгийн дотор нь хаячаад гарч иш. Хаячлаа. Хаяад ирлээ. Хин чадалтай, хин боломжтой, хин одоо арай гайгүй нь одоо тэр намгийн дотроос өөрсдийнхөө энэ зах зээл дотроос өөрсдийгөө татаад ингээд гаргаад авсан амжилт чадчих واخ. А нийт масс энэ дотор ч нь бол тэр чигээр л байж шээ. 30 жилийн хугацаанд бид нар үйлдвэрлэлийг дэмжин хөгжүүлнэ гэсэн юу ч орсон. Ямарваа нэгэн дэмжлэг, ямарваа нэгэн төрийн үйлчилгээ, төрийн одоо дэмжлэггүйгээр энэ чинь явахгүй гэдгийг бид нар одоо бүр баталгаатай сайн мэддэг болоод байна шүү дээ. Төрийн зохицуулалт энэ зайлшгүй орох ёстой. Одоо сүүлийн үед юуны эдийн засгийн теорем, эдийн засгийн онолууд чинь одоо төрийн зохицуулалтгүйгээр юм явахгүй байх гэдэг л хэлбийгээр орж эхэлж байна шүү дээ. Тийм болохоор ямар үйлдвэрлэл үйлчилгээ ажлын байрыг бид нар бий болох ёстой юм бэ? Хідэн хэмжээний ажлын байр бий болгох, ард түмэндээ яаж орлого бий болох гэдэг ихлээр том зорилттой тавьж байгаа. Тэндээсээ ямар ажлын байр, ямар салбар, ямар одоо үйлдвэрлэл үйлчилгээ лөө бид нар ямар хэмжээний хөрөнгө оруулалт оруулах гэсэн зүйлийг ормоор байна. Би одоо Хөрлөлөөтөр сайдын нэг зүйл дээр бол дандаа одоо шүүмжилтэй хандж байгаа. Зах зээл бол зах зээл өөрөөгөө авч явдаг л гэж хэлдэг юм. Энэ бол сангийн амны байдаг зарчим. Зах зээлийг өөрсөнд нь бид нар ингээ хаяад явахсан. Зах зээл өөрөөх нь хуулиар явах ёстой гэж. Тэр хуулийг чинь бид нар өөрсдөө зохицуулах ёстой шүү дээ. Тэр хуулийг бид нар төр зохион байгуулалт тодорхой хэмжээний оролцоо бий болгох ёстой шүү дээ. Тэгээ хүн болгоны амнаас ийм зүйл хийж байгаа болохоор энэ цааш цаашдаа энэ одоо ажлын хэсэг юм дээр ямар нэгэн боломж олцоо байдаг юм бол бид нар үйлдвэрлэлийг хөгжүүлэх. Тэд усмаа баялаг бүтээж байгаа жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа энэ ард иргэдийнхээ аж ахуйн нэгжүүдийг дэмжих энэ бодлого дээр л гоц анхаарах хэрэгтэй байна. Зүгээр энэ ширээний цаанаас бид нэг зүйл ярих ондоо. Та бүхэн тодорхой судалгаанууд байж байгаа. Тодорхой мэрэгжлийн байгууллага цаана байж байгаа. Судалгаа гаргадаг байгууллагад байж байгаа. Өөрөстэй энд одоо 7 жилийн хийсэн бүтээсэн одоо орсон төслүүд зөндөө байж байгаа. Энэ төслүүдөө бид нар хөдөлгмөр биш үү? Наацхан малын түгээдэг бид нар боловсруулна гэж өснөө жил ярьлаа. Сайн энэ сонгуулиар бол хүн болгоны амнаас энэ үйлдвэрлэлийг хөгжүүл малын малаас гарах ашиг шимийг сайжруулна, малын гаралтай түгээдэг боловсруулна гэж хүн болгоны амнаас гарсан шүү. Одоо тэрийг яаж хэрэгжүүлэх юм тэгэл өнөөдрийн төсөв дээр ярихгүй ингээд нэг жил болдоо, хоёр жил болдоо, дараа нэг дөрвөн жилийн дараа бид нэ дахиад ард иргэдийнхээ өмнө намаа асуулах хэрэг болно шүү гэж. За баярлалаа.